За, юу хийдгээ танилцуулаач. За, би одоо интернетээр утас зардаг. Тийм байна. Аа, сардаа ер нь net worth. За, сарын net worth гэх юм бол нэг цэвэр ашиг нь бол 305 мянга. Аа. Хүү, 15 та хүүхэдтэй бас тий. Дажгүй юм шүү. Аа. За, яг хөө тэгээд яаж хийх үү, яаж хийх үү гэдэг байвал үнэхээр яаж хийгдчихвэл юм бэ л дээ. Тэгээ ер нь хэзээ биш хэрвээ гэдэг дээр л байгаад байна л дээ. За, анх яаж эхэлсэн бэ? За, анх би 10 жилдээ байсан. Аа. Тэгээ хүмүүсээс ер нь жоохон тусгаарладаг те. Жоохон гадуурхагддаг. Тэгээ би яг 14 хоног л юм те өөр дээрээ ажиллаад үзье. Тэгээ энийг л хийгээд үзье гээд. Тэгэл анх сургалж ирэл. Аа. Зарсан да. Тэгээ би анх 10 жилдээ ер нь хүүхдүүдтэй аягүй их тийм шоовдорлогддог. Тийм хүүхэд байсан. Тэгэл би 14 хоног л өөр дээрээ ажиллаад үзье те. 14 хоног л хийгээд үзье гэж шийдээл. Тэгэл шууд нэг санаа орж ирээл тэгэл энэ чинь миний л байх газар юм байна л гэж юм мэдчи мэдэрсэндээ. Бороо чинь бараг номлоод байгаа юм шүү аа. Би ер нь үеийнхэн ямар байдгийг мэднэ те. Ах эгч нар ямар байдгийг мэднэ. Тэгээ би улсын сургуульд сурч үзсэн, хувийн сургуульд сурч үзсэн, сургуульгүй газарт сурч үзсэн. Нэг тийм л байна да.